Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө хичээлээр үгэнд ирэм үгийг зөв залган бичих. За, хүүхдүүд, та бүхэн энэхүү хичээлийг өмнө нь үзсэн байгаа. Ингээд өнөөдрийнхөө хичээлээр бататган үзэцгээе. За, монгол хэлнийхаа дэвтрийг гаргаад өнөөдрийнхөө сар өдрийг хичээлийнхаа сэдэвтээ тавьцгаая. Гуравдугаар сарын 18. Хүүхдүүд, та бүхэн дэлгэц рүү анхаарлаа хандуулаад багштайгаа нэгэн эхийг уншъя. Амьтдын сургууль. Ойд амьтдын сургууль нээгдлээ. Зөгий, эрвээхэй, аалз, шоргоолж зэрэг амьтад нэг ангид орлоо. Туулай багш амьтдыг баг болгон суулгаж навчин наамал хийх даалгавар өгөв. Тэдний дундаас хамгийн түрүүнд шоргоолж навч авч наамал хийж эхлэв. Бүгд хамтарч маш гоё навчин наамал хийлээ. Хүүхдүүд, та бүхэн эхээ багштайгаа хамтран уншсан байх. За, одоо багш нь хүүхдүүд та бүхнээс асуулт асууна. Тухайн асуултанд хариулахдаа саяны уншсан эхээ бодоод багшдаа бүтэн өгүүлбэрээр хариултыг өгөхийг хичээгээрэй. За, асуултаа анхааралтай сонсъё. Эхний асуулт: ойд юу нээгдсэн бэ? За, бодоорой. Ойд амьтдын сургууль нээгдсэн. Ямар ямар амьтад сургуульд ирсэн бэ? За, саяны эх дээр ямар ямар амьтад сургуульд ирлээ? Зөгий, эрвээхэй, аалз, шоргоолж зэрэг амьтад сургуульд ирсэн шүү дээ. Дараагийн асуулт: амьтад хамт хаана байсан бэ? Тэд хамт нэг ангид орсон шүү дээ. Дараагийн асуулт: Туулай ямар ажил хийдэг байсан бэ? Туулай тухайн амьтдын багш нь байсан. За, тэгвэл Туулай багш амьтдыг яаж суулгасан билээ? Амьтдыг баг болгон суулгасан. Амьтад юугаар наамал хийсэн бэ? Амьтад зүйтэй навчаар наамал хийсэн. За, асуултандаа маш сайн хариулсан байх гэж бодож байна. Одоо тэгвэл багштайгаа хамт эхээ давтан уншъя. Давтан уншихдаа тодоор бичигдсэн үгнүүдийг маш сайн ажиглаж харж уншаарай, хүүхдүүд ээ. Амьтдын сургууль. Ойд амьтдын сургууль нээгдлээ. Зөгий, эрвээхэй, аалз, шоргоолж зэрэг амьтад нэг ангид орлоо. Туулай багш амьтдыг баг болгон суулгаж навчин наамал хийх даалгавар өгөв. Тэдний дундаас хамгийн түрүүнд шоргоолж навч авч наамал хийж эхлэв. Бүгд хамтарч маш гоё навчин наамал хийлээ. За, багштайгаа хамтарч уншихдаа тодруулж бичсэн үгнүүдийг ажигласан уу, хүүхдүүд ээ? За, ажигласан бол одоо дэлгэцэн дээр гарах үгсийг эр үг,. Эм үг гэсэн хоёр баг нь үүсгэн ялган бичээрэй, хүүхдүүд ээ. За, эхний үг. Зөгий, сургуйл, шоргоолж, навч, аалз, анги, багш, баг, эрвээхэй. Ялган бичээрэй, хүүхдүүд ээ. Эр үгэнд за багш нь энд цэгэллээ. Цэгийн оронд хүүхдүүд та бүхэн эр үгэнд ямар и залгадгийг нөхөж бичнэ шүү. Залгана. За, эр үгэнд цэг цэг залгана гэлээ. Хүүхдүүд та бүхэн нөхөөрэй. Дараагийнх нь эм үгэнд цэг цэг цэг. Энэ дээр хүүхдүүд та бүхэн эм үгэнд ямар и залгадаг билээ? Бодоод бичээрэй. Залгана. За. Хүүхдүүд та бүхэн нөхөж бичсэн үү? За, бичсэн бол хамтдаа тухайн үгэн дээрээ ярилцъя. За, эр үгэнд ямар и залгадаг билээ, хүүхдүүд ээ? Өө, эр үгийн и залгадаг. Эм үгэнд эм үгийн и-г залган бичдэг шүү дээ. За, хүүхдүүд та бүхэн ингэж нөхсөн байх. За, тэгвэл одоо хамтдаа нэгэн туршилт хийж үзье. Багштайгаа хамт туршилт хийх явцад ямар үр дүн гарч байна, юу ажиглагдсан бэ гэдгийг сайн бодож хамт байгаа хүмүүстэйгээ ярилцаарай. За, туршилтаа эхлүүлцгээе. За, одоо хүүхдүүд та бүхэн баг гэдэг үг эр үг. За, эр үгэнд эр үгийг залгаж үзье. За, хүүхдүүд та бүхэн сайн ажиглаарай. Яагаад баг гэдэг үгэнд эр үгийн и маань залгагдахгүй байна вэ? За, тэгвэл хэдүүлээ эр үгэндээ и-гээ солиод үзье. За, багш нь эм үгийг залгалаа. Өө, баг гэдэг үгэнд и маань эм үгийн ирээд наалдчихлаа. За, баг гэдэг үгээ бүгдээрээ самбарт байрлуулъя. За дараагийн туршилт. Мөн. За, аалз гэдэг үг. Аалз гэдэг үгэнд эр үгийг залгаж үзье. Өө, шууд наалдаж шít. Тэгвэл за, аалз гэдэг үгэнд эр үгийг залгаж болж байна. За, аалз гэдэг үгээ энд байрлуулъя. За. За, тэгвэл хэдүүлээ дараагийн үгээ харъя. Багш. За, багш гэдэг үг бол эр үгийн и залгах үг мөн байгаа. Яагаад гэхээр эр үг шүү дээ. За, тэгвэл туршаад үзье. За, эр үгийн и. Өө, нөгөө үг маань яагаад бас наалдахгүй зугтаагаад байх юм? За, тэгвэл солиод эм үгийг ойртуулад үзье. Эм үгийг ойртууллаа. Өө, наалдчихлаа. Тэгвэл баг гэдэг үг, багш гэдэг үг маань баг гэдэг үгний дор байрлах нь. За, дараагийн үгийг туршаад үзье. За, навч гэдэг үг. Навч гэдэг үг бол эр үг ээ. Тэгэхээр бид нар эр үгэнд эр үгийг залгана. За, ийгээ залгая. Өө мөн ерөөсөө наалдахгүй зугтаагаад байна. Хүүхдүүд, та бүхэн ажиглаж байгаа байх, тийм ээ. За, тэгвэл дахиад эм үгийн э-гээр солиод үзье. За, одоо ойртууллаа, хараарай. Өө наалдчихлаа. За, тэгвэл навч гэдэг үг аалз гэдэг үгний доор биш, багш, баг гэдэг хоёр үгнийхээ дор очих нь. За, дараагийн үгээ үзье. Анги гэдэг үг байна. За, анги гэдэг үг бол эр үг. Тэгэхээр бид нар мөн эр үгийн залгах хэрэгтэй, тийм үү? За, туршаад үзье. За. Өө, ийм маань ерөөсөө наалдахгүй. Багш гэдэг үг, анги гэдэг үг маань зугтаагаад байна. За, тэгвэл солиод мөн эм үгийг наагаад үзье. За, одоо хараарай, хүүхдүүд ээ. Өө, нөгөө и маань очиод наалдчихлаа. За, тэгвэл анги гэдэг үгээ нөгөө хоёр үгнийх гурван үгнийхаа доор байрлуулъя. За, дараагийн үг эрвээ хээ. За, эрвээхэй гэдэг үг бол эм үг. Тэгэхээр бид эм үгийн и залгах хэрэгтэй. За, эм үгийн э-гээ эрвээхэй гэдэг үг рүүгээ ойртуулж үзье. Өө, шууд наалдчихлаа. За, тэгэхээр эм үгэнд эм үгийн и залгана гэдэг маань яах нь хүүхдүүд ээ? За, зөв болж байна. За, тэгвэл дараагийн үг шоргоолж гэдэг үг. Шоргоолж гэдэг бол эр үг. Эр үгэнд эр үгийн и. За, залгаад үзье. За, яасан хүүхдүүд ээ? Мөн нөгөө шоргоолж гэдэг үг маань ийдээ наалдахгүй зугтаагаад байна. За, тэгвэл хэдүүлээ эм үгийн игээр солиод үзье. За, одоо сайн ажиглаарай, хүүхдүүд ээ. За, наалдчихлаа. За, тэгэхээр шоргоолж гэдэг үг маань энэ үгнүүдийн доор очих нь. За, хамгийн сүүлийн үг. Хамгийн сүүлийн үгийг туршиж үзье. Сургууль гэдэг үг байна. За, сургууль гэдэг бол өөрөө эр үг байна. Эр үгэнд эр үгийн и бичнэ. За, туршилтаа хараарай, хүүхдүүд ээ. За, нөгөө сургууль маань мөн л яасан? Зугтаагаад наалдахгүй нэ. Яагаад ч наалдахгүй. Тэгвэл эм үгийн игээр одоо солиод үзье. За, сайн ажиглаарай, хүүхдүүд ээ. Наалдчихлаа. Тэгвэл сургууль гэдэг үг маань эдгээр үгнүүдийн доор авчирлаа. За, аалз гэдэг үг энд байгаа. Эр үгэнд эр үгийг бичнэ гэхэд аалз гэдэг үг маань шууд и наалдчихсан. Гэтэл эр үгэнд эр үгийн и бичнэ гээд харсан чинь баг, багш, навч, анги, шоргоолж, сургууль. Эдгээр үгнүүдэд эр үгийн маань наалдсангүй зугтаагаад байсан. За, тэгвэл хүүхдүүд, та бүхэн дэлгэц рүү анхаарад нэгэн дасгал ажиллая. Ажиглаад зөв харгалзуулаарай. Сургууль, багш, аалз гэсэн гурван зүйл байна. Сургуулийн хаалга. Дараагийн үг багшийн үзэг. Дараагийнх нь аалз. Аалзны тор гэж бичих гэж байна. Тэгэхээр аалз и гэж бичиж болдоггүй. Тэгэхээр яах вэ, хүүхдүүд ээ? Тухайн үгийг утгатай болгохын тулд н гэдэг гэгүүлэгчийг бичдэг, тийм ээ. Тэгэхээр аалзны тор. За, дараагийнхыг харъя. За, анги, амьтан, за, дараагийнх нь үлгэр гэсэн гурван үг байна. За, и залгаад холбоо үг үүсгэе. Ангийн шал. Амьтны юу вэ? Мөр. За, ийгээ залгалаа. Амьтны, амьтааны гэж бичихгүй шүү дээ. Тэгэхээр амьтны. Амьтны мөр. Үлгэрийн ном. За, одоо аль ийг залгаснаа сайн ажиглаарай. За, хүүхдүүд, та бүхэн дэлгэцэн дээр гарч байгаа зөв харгалзуулсныг сайн хараарай. За, самбарт байгаа 6 үг рүүгээ нэг эргэж харъя. За, үгийн төгсгөлийн үсэгнүүдийг харъя. Г, Ш, Ч, И, Ж зөөлний тэмдэг. За, тэгвэл хүүхдүүд ээ. Эдгээр 6 үсгээр төгссөн эр үгэнд бид бүхэн эм үгийн ийг залган бичдэг байх нь. За, ийн. За, энэ дээрээс харахаар багийн, багшийн, навчийг, за мөн ийг байж болно. Тухайн үгний утгаас хамаарч и, ийн, ийг алийг ч залгаж болно. За, тэгвэл багийн, багшийн, навчийг, ангийн, шоргоолжийг, за сургуулийн гэх мэтээр холбож болно. Одоо багш нь тэгвэл тухайн холбоо үгнүүдийг та нарт харуулъя. За, хоёр дахь үг болох багшийн үзэг, аалз. За, аалз гэдэг үг маань эр үг залгасан. Энд аалзны тор гэж үүссэн. Багийн ажил, навчийг хайчил. За, хүүхдүүд бүтээл хийхдээ навчийг хайчилж хийдэг. За, мөн ангийн шал. За, шоргоолжийг харах. За, бид бүхэн шоргоолжийг харах гэж холбоо үг үүсгэж болж байна. Сургуулийн хаалга. За, ийм холбоо үгнүүдийг багш нь та бүхэнд харуулж байна. За, одоо дэлгэцэн дээр гарах үгийн төгсгөлүүдийг маш сайн ажиглаад багшийнхаа асуултанд хариулаарай. Дорж, жолооч, нухш, морь, нутаг, тархи. За, эдгээр 6 үгний төгсгөлийг харахад Ж, Ч, Ш, зөөлний тэмдэг Г, И гэсэн 6 үсгээр төгссөн байна. За, тэнд дунд дорж гэдэг үгийг багш нь томоор бичсэн байгаа. За, хүний нэрийг томоор бичдэг шүү дээ, хүүхдүүд ээ. Дараах үгнүүдэд ямар и залган бичих вэ? За, эр үгийн и гэж бодож байгаа хүүхэд байна уу? За, эм үгийн и гэж бодсон бол маш сайн байна. Яагаад гэвэл дээрх 6 үсгээр төгссөн тохиолдолд эм үгийн и залган бичдэг. За, бусад тохиолдолд л эр үгийн и залган бичиж байгаа. Ж, Ч, Ш зөөлний тэмдэг Г, И-гээр төгссөн эр үгэнд цэг цэг залгана. Юу вэ, хүүхдүүд ээ? Өө, зүйтэй. Эм үгийн и буюу и залгаж бичих нь. За, эрвээхэй найздаа туслая. Дэлгэцэн дээр гарч байгаа эрвээхээ хаашаа очиж буувал зөв бэ? За, зураач гэдэг үгийг нисгэлээ. Аль и дээр очих вэ? Ёстой сайн байна. Эм үгийн и буюу улаан цэцгэн дээр очиж буулаа. Ёстой зөв. Сайн байна. Хүүхдүүд, та бүхэн ингэж бодсон байх. За, зөгийн найздаа туслая. Зөгийн найз маань өөрийнхөө үүрэнд очихын тулд эмч гэдэг үгийг аваад очих гээд байдаг. Аль үүр зөгийний үүр вэ? Оо, зүйтэй. Тэр эм үгийн ийг гэдэг бол тухайн эгчийг гэдэг үг үүсгэж байгаа учраас тухайн зөгийний үүр байна. За, мөн эрвээхэй найз маань чагнуур гэдэг үгийг аваад нисгэж байна. Хаана очиж буух вэ? Шар цэцэг үү, улаан цэцэг үү? Ёстой сайн. Чагнуур гэдэг үгээ аваад нисэж байгааг та бүхэн харж байна. Өө, эр үгийн зөв үү? Маш сайн байна. Эр үг учраас эр үгийн и залгана. За, шоргоолж найз маань тэр хоёр үүрний алин дээр нь очвол өөрийнх нь үүр мөн бэ? За, эхлээд шоргоолж маань дээд талын үүр болох горхийг гэдэг дээр очиход цаанаас бодоорой гэж анхааруулж байна. Уул нь эр үг. Гэхдээ төгсгөлийг харахад игээр төгссөн байна. Тэгвэл шоргоолж буцаад доод талын үүрэн дээр очиход сайн байна гэж хүүхдүүд та бүхэнд баяр хүргэж байна. За, тэгэхээр энэ бол горхийг гэдэг эм үгийн залгах байжээ. За, эрвээхэй найз одоо хаашаа нисэх вэ? За, эрвээхэй найз шавжийг гэдэг Үгэн дээр очиж буулаа. Энэ шар цэцгэн дээр очих нь зөв үү, хүүхдүүд ээ? Та нар юу гэж бодож байна? Тэрвээхээ яасан? Нисээд явчихлаа. Нөгөө цэцгэн дээр очиод буулаа. Тэгэхээр, хүүхдүүд, та бүхэн анхнаасаа шавжийг гэж эм үгийг залганаа гээд зөв бодсон байх. Эрвээхэй маань бас бага зэрэг андуурсан байна. Одоо хүүхдүүд, та бүхэн дэлгэцэн дээр гарах гурван дасгалыг ажиллахдаа 1 2 3 гэсэн дугаарыг тавиад зөвхөн зөв хариултыг л бичих юм шүү. За, нэгдүгээр асуулт. За, бид түрүүн самбарт энэ дасгалыг ажилласан байгаа. Эр үгэнд цэг цэг, эм үгэнд цэг цэг залгана. За, хүүхдүүд, та бүхэн зөвхөн зөв хариултаа бичнэ шүү. За, сүүлийн дасгал. Дараах гурван үгийн аль нь зөв болохыг дэвтэртээ бичээрэй. Эхний үг жолоочийн, дараагийн үг жолоочийн, дараагийн үг багажийг. Тухайн үг гурвуулаа эр үг байна. Гэхдээ хүүхдүүд, та бүхэн хичээлээ бодоорой. Сая бид үзэхдээ юу гэж үзлээ? За, хариултаа тулгахад бэлэн үү, хүүхдүүд ээ? Одоо хариултаа тулгацгаая. Эхний дасгал эр үгэнд эр үгийн и, эм үгэнд эм үгийн и. Ёстой сайн байна. За, хариулт Ж, Ч, Ш зөөлний тэмдэг И, Г-гээр төгссөн эр үгэнд бид эм үгийн и залгадаг гэдгийг сая үзлээ. Голын үг нь зөв байна. Яагаад билээ? Зөв. Ж, Ч, Ш зөөлний тэмдэг И, Г-гээр төгссөн эр үгэнд эм үгийн и залгадаг гэдэг дүрмээ бид нар санах ёстой байсан. За, хүүхдүүд, та бүхэн маш сайн ажилласан байх гэдэгт багш нь итгэлтэй байна. Мөн өнөөдрийн хичээлээ ойлгосон байх гэдэгт итгэлтэй байна. За, өнөөдрийн хичээлээ мөн ойлгосон байх. Тэгвэл гэрийн даалгаварт таван хушуу малныхаа нэрийг бичээд и залгаад түүгээрээ өгүүлбэр зохиогоорой. За, ингээд хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ маш их баярлалаа.